За сайн байцгаана уу. Шинэчлэгтэй тавтан морил. Би өнөөдөр юм ягаан блаш тавьсан харагдчихна өдөнийхөө доор. За өнөөдөр офсет болон Карди Бигийн гэрэлтийн тухай ярих бол энэ хоёр салсан байгаа. Тэгээ офсет чинь Карди Бигийн араар амар их тавьж исэн. Карди Би бүр ингээд араар тавьж исэн охиныг бүр зодж исэн, тим хэрэг болж исэн байна. Тэгээд тэснэ Карди Би одоо офсетийн хөрөнгийг байхгүй болгоно гэж юм. Тэгээд офсетийн гэр бүлийнхэн бүгдээрээ Карди Биг буруутгах чинь, Карди Бич мөр орилоод лайв хийж чинь, ямарчсан бүр бөө юм болж байна. Тэгээд одоо бичлэхэндээ орцгоо. За Карди Би бол 1992 онд төрсэн, 31 настай. Офсет болохоор 1991 онд төрсэн, 32 настай ийм хос одоо байсан байна. За тэгээд энэ хоёр манд дундаасаа Culture болон Wave гэд хоёр хүүхэдтэй. Culture нь охин 5 настай, Wave болохоор 2 настай юм хүү байгаа. 17 онд энэ хоёр ах хурим айж исэн. Тэгээ 2017 оноос хойш нийт 6 жилийн хугацаанд ингээи хоёр хүүхэдтэй болсон байна. За тэгээд 2017 оны 9 сард энэ хоёр ингээд чив чимээгүй хинт ч мэдэгдэхгүй ингээи хуримаа хийсэн. Тэгээд Карди Би яг энэ хуримынхаа талаар хэлэхдээ нэг өглөө босоод битэр зур хуримаа ий гэж хидээл. Тэгэл ямар ч мейк апгүй, ямар ч бөгжгүй, ямар ч хуримын даашинзгүй, ямар ч зочидгүй, гэр бүлгүйгээрээ зүгээр Карди Би офсет тэгэд одоо тэр хуримын лампан гэх юм уу тэр тэгээ Карди Бигийн нэг үеэл нээсэн гэсэн. Ингээл энэ дөрөв байж байгаа л тэгээ хурим айтсан гэсэн. Яг энэ хуримын 1 сарын дараа буюу 10 сард Карди Би тайзан дээр нөгөө Motorsport гэд дууга дуулчих үед офсет ингээд Карди Бид гэрлэг санал тавьсан байгаа. Гэрлснийхээ 1 сарын дараа гэрлэг санал тавьсан гэрний харилцан гэх анхнаас амар сонир хэлсэн байгаа. Тэгээд энэ гэрэлтийн талаар ер нь аль хүн мдэггүй данж ТМЗ-ийнхэн гэрэлтийн баталгаа гаргаж ирээд мэдэгдүүлсэн. Тэгээд Карди Би талаар юу гэж хэлсэн бэ гэхлээр миний амьдрал угаасаа таны нүдэнд ил байдаг аа. Тэгээд би танарт юу харуулах, юу харуулахгүй өөрөө шийдмээр ясан. Тэм болоход би ингээ гэрэлтэй нуусан. Битээр ингээд үнэхээр ингээд битээрийн харилцаа үнэхээр ингээд салж нийлээл ингээд ийм байсан айгүй хэцүү байсан ч гэсэн битээр би бинт амар хайртайсан. Тэм болохоор ингээд нэг өдөр сэрэл гэрэлхий шийдсэн гэж одоо тэр одоо үйлдэлээ тайлбарлсан гэх юм уу. Ямар ч зэглээд гэрэлчээ дараа нь гэрэлэг санал авсан байна. Тэгээ 2017 оноос хойш энэ нэрийн 6 жилийн харилцаа маш их салдаар, маш их хэрэг нийлэлтээр, маш их араар тавилтаар дүүрэн байсан. Тэгээ ер нь ихэнх салдууд нь дандаа офсет араар нь тавснаас болж исэн гэсэн. Тэгээд ер нь ал одоо энэ нэрийн харилцааг токсик гэдгийг ер нь хүмүүс ингээ амар сайн мэддэг, токсик гэж угаасаа дүгндэг. Тэгээ энэ нэрийн харилцаа ер нь дуусах ёстой гэж боддог. Тэгээ яг одоо энэ удаагийн салд нь жихнээсээ салд байгаасаа гэж хүмүүс ер нь л ингээ амар залбирж илээ баг. Тэгээ энэ хоёрыг жихнээсээ салаасаа гэд. Тэгэд би нөгөө бичлгүүд үзсэн чинь офсет баг ингээ Холливуудын баг тал эмгтээчүүдтэй нь унтсан гэсэн араар нь тавьж. Амар их араар тавьсан байгаа. Карди тэгээ бас амар их уучлсан байгаа. Тэгээ Карди хизээж офсетийг ингээ чи миний араар тавиад дээ. Ингээ офсет миний араар тавьсан болохоор битэр салсан гэж өртөөсөө хэлж байгаагүй. Тэгээ гэрлэлтээсээ өмнө ч гэсэн офсет Кардигийн араар зөндөө тавьжсэн гэсэн. Тэгэд одоо энэ хүмүүсийн бодлоор ингэж хэлээ. За гэрлэхээс өмнө ингээ араар нь тавьжсэн те. Тэгээ яалтчгүй ингээ бивдэ хайрт болохоор гэрлэхээр шийдсэн. А гэхдээ Карди Би за нэг удаа миний араар тавьсан юм чинь цааштай ингээ угаасаа миний араар ингээ зөндөө тавих юм байна. Тийм болохоор би ингээ гэрлэлтээ ингээ олон төмөд мэдгэтмээргүй байна. Хоёрдугаарт яг энэ байдлаараа офсет юу нэлээ намайг амар ичвэртэй байдалд оруулж магадгүй юм шиг байна гэдгийг Карди Би ингээ бүр далд тухмсартай амарсаа мэдчихсэн. Тэгээд ингээ одоо юм тийм жижигхэн гэдэг ч юм уу хоримч биш штэ тэгээ тийм ингээд ямарч ингээд бүгжгүй хоримын палажгүй мейк апгүй зочдгүй ингээд ингээд гэрлэхэр шийдсэн бах гэд кардиг тэгжилэг хүмүүс тэгээ тэгсэн чинь угаасаа кардигийн бодлыг баталсан байгаа тэ нэг удаа араар нь тавьчихсан дээр цааш зөндөө араар нь тавина гэсэн чинь зөндөө угаасаа араар нь тавьсан тэгээд кардиг ичхтэр байдалд оруулна гэсэн тэгэл нэрэн гэсэл ичхтэрт байдалд оруулсан байна. За тэгвэл офсетийн араар тавилтуудынхаа талаар ярий. Зарим араар тавилтуудынхаа талаар 2018 онд буюу Карди Би Culture гэдэг одоо том огноо тээж ах үед офсет Кардигийн араар тавьсан байна. За юу болсон бэ гэхлээр офсет рэпер Cuban Doll гэдэг одоо эмэгтэй рүү ингээд мессеж чичээд биш өөр охин руу бичсэн байна. Өөр охин руу ингэж бичсэн байна. Би чамайг болон Cuban хоёрыг ингээд threesome буюу ингээд гурлаа хамттай ингмээр байна. Тэгсэн чинь нөгөө охин нь аха тийм ингэ бичсэн чинь офсет хариуд нь чи ингээд кьюбэнд хэлчих гэдэг чинь дэдсэн чи нөгөө охин нь би одоо угаасаа кьюбэнтэй хамт байна чи ханагаан гэсэн чинь офсет би одоо атлантад байна тэгээ би удахгүй нью орлин руу одоо маргааш очино та нар бас нью орлин ингээд хүрээд би ингээд танд ингээд онцны тийз чин даа гэдгсэн чи нөгөө охин нь за ингээд кьюбэн милвокид ингээд тоглолттой байгаа хагас өдөр тэгээ маргааш гэвэл амжихгүй байна
Тэгэд би ууг нь явмаар тань. Гэтэ чи намайг ганцаар ингээр нь биш. Яг би тэрийг хамт нь үсэж байгаа болохоор. Тэгэ чи ямар байна гэдгсэн чи. За тэгвэл би ингээд тоглолтынхан дараа ингээд нисэгчээ гэд офсет гэсэн байна. Тэгэхээр ийм харилцаа яриа болж өнгөрсөн байна. Тэгээ инийх нь зургийг скриншотыг ингээд стори дээрээ байршуулад тэгэд ингэж Cardi B-г жирэмсэн байхад нь энэ хоёрын анхны үхтэй ингээд тэгэд явж байхад нь офсет бүр ичихчгүй нэг охин руу бүр ингээд дахиад за би чамайг болон өөр охиныг хүсэж байна. Энэ ингээд боломжтой юу? За тэр нааш хүрээд би ингээд тэрийг ингээд нэслэгч энэ юм аа ингээд яаж ийм балер байж болдог байна. Offset message чартсан охин нь болохоор энэ Summer Bunny. Тэгээд Threesome хиймээрэн гэдэг нөгөө орондоо дахиж авчих гэсэн охин нь болохоор энэ Cuban Doll гэдэг ийм охтууд байсан байна. За тэгээд эдний хоорондоо харилцсан зурвас цацагдсанаас хойш Summer Bunny Instagram дээрээ за сүүлийн 48 цаг аягүй хүнд хэцүү байлаа. Тэгээд би нэг зүйлийг хэлэх хэрэгтэй юм шиг байна. Өөр нэг эмэгтэй зовлон хизээж миний хувьд ч аргал болохгүй. Тэгээд би одоо энэ болж байгаа зүйлийг ердөөсөө фаны зүйл гэж бодохгүй байна. Ир хүн шиг гэж ярьдаг шиг би яг эмэгтэй хүн шиг өөрийнхөө бурууг хүлэн зөвшөөрөх болно. Тэг яг энэ нөхцөл байдалд би угаасаа буруутай байсан. Гэт нэг иймэрхүү утгатай пост хийсэн байгаа. Тэг дараа нь Instagram story дээрээ яг Cardi B-гээс уучлалтдахгүйсэн бэлээ. Cardi B намайг үнэхээр уучлаарай. Би үнэхээр ичхвэртер зүйл хийсэн. Тэгэд өөрийнхөө үн цэнийг алдаад тэгэд чиний гэрэлтийг үл хөндөтгсөнд уучлаарай. Тэгснээ би өөрийгөө амар зоригтой, амар хүчтэй гэдгээ өнөдр ухаарлаа. Тэгээ бурхан надад яг энэ хичээлийг ийм аргаар заасан би өөртөө амар ихе баярлж байна гэсэн утгатай юмнууд ямарсан ярьсан байсан. I didn't know how serious this marriage was. You know, I kind of read or kind of see things, but I haven't like I it took until today to actually like get into this. Seeing everything. You know, a lot of girls would just deal with this situation and just be like, yo, like, I took Cardi B's, or I'm the reason that they're getting a divorce or anything. Like, I feel ashamed. Харин офсетийн хүсэдсэн тэр rapper Cuban Doll болохоор мэдгэл хийсэн бас офсеттэй ердөөсөө уулзч байгаагүй, танихгүй, харьцаж үзэж байгаагүй гэж ингээ мэдгэл хийсэн байна. Яг ямар новшин болоод байгаа юм бэ? Энэ нэрийн гэрэлтэй сервис гэж бодоггүй гэдэг чинь яг юу гэсэн үг юм? Эхнэр нь жирэмсэн. Тэгээ ер нь жирэмсэн биш байсан ч гэрэлт бол гэрэлт шүү дээ. Аа гэрэлсэн байна. За энэ тэгтээ нэг сервис биш уу? За явуулчих гэж байгаа юм шиг. Тэгээ тэгснээ офсет ингээд хүүхдээ төрснөөс хойш битэр уулцсангүй. За тийм болохоор намайг ингээ хайчлаа гэж байгаа юм шиг ингээ уйлж унжаад ингээ бичлэг хийгээд. Кардид энэ бүр ямар амар цохилт болсон болоо. За тэгээд Cardi B одоо ингээд бас салах өргөдөл өгсөн, офсет салах өргөдөл өгсөн. Гэтэл Cardi B хэлэхдээ юу гэж хэлсэн гээж битээр ингээд яг юм хосын хараар харилцаа болцсон юм шиг байна. Яг үнэндээ битээрийн хинэнч энэ одоо салалтанд буруутай байгаагүй. Тэгээд би ямар ч одоо ганц би гэж хэлсэн байна. I've been trying to work things out with my baby father for a hot minute now, and we're really good friends, and you know we're really good business partners, and you know he's always somebody that I run to talk to, and we got a lot of love for each other, but things just haven't been working out between us for a long time, and it's nobody's fault. It's just like I guess we grew out of love, but we're not together anymore. Ухаантайгаад те ингэж гүн хилж болох байсан шүү дээ монголчууд ч те энэ миний араар тавьсан яасан хийсэн гэж лайв хийгэл энэ хүмүүсийг олон улсын боцооны сайт Manix гэдэг ивент итгэж бай. Та өөрийн сонирхдаг сакс хөлбөмбө тулаан Dota Counter Strike гэх мэт олон төрлийн спортын тоглолтууд дээр хүссэн бага дэмжиж боцоо тавьж болно. Мөн эдгээрээс гадна олон төрлийн тоглоомд байгаагаас Crash гэдэг тоглоомыг онцолж бай. Буужинг хөргөлтэй зэрэгцэн тоо дэше өсөх ба буужинг дэлбэрхээс өмнө зогсоож амжуулт тэр тоон дээрээ мөнгө үржүүлж авдаг тоглоом юм. Хэрвээ чи 21 хүрсэн бол доор description хэсэгт байрлах линкээр ороод бүгд нэг гэсэн промо кодыг ашиглаж чиний хэрэглэгч бол бүртгүүлэхдээ эхний орлогоо 2 дахин үржүүлж аваарай. За тэгээд ингээд Cardi B салах өргөдөл өглөө ингээд ер нь ингээд салсан байгаа те Cardi B ингээд за би ингээд чамаас салья гэдэг юм болсон байгаа шүү дээ. Тэсн чи энэний дараа Cardi-гийн төрсөн өдрөөр офсет ингээд одоо бичлэг хийсэн. За тэг өнөөдөр би нэг хүнд ингээд төрсөн өдрийн минь төргмээр байна. Энэ бол Cardi B миний ихнэр битэр ингээд зөндөө зүйлтэй тулаад ингээд тэмцээж явж байгаа. Тэг би Cardi-г айгүй санаж ин би Cardi-г айгүй ичвэр байдалд оруулсан гэдгээ мэдэж ин ингээл ингээ бала бала мэрээд авахгүй тэгэл би ингээл Cardi-г буцааж авмаар ань яасан гэл амар худлаа. Тэг тэгжсэн чимүр хамгийн амт Cardi ингээд
тайзан дээр ингээ дууга дуулаад байжсэн чи офсет гинт гараад ирсэн заяо. Гинт гараад ирээд ард нь take me back карди буюу намайг ингээ уучлаад намайг буцаад авчаач ээ, надтай буцаад нийлээч ээ гэсэн бичиг гаргаж ирээд тэгэд ингээд бүр ингээд 600,000 үзэгчдийн өмнө ингээд карди бас ингээд уучлалтгүй тойлоо нийлэн мэлээгээд кардыг ингээд амар тэнэг байдалд оруулчихж байгаа байхгүй юу. Тэг карди ингээд тэнд уурлаа тэг ингээд уурснаа ч илэрхийлж чадахгүй. Тэг тэнд офсет нэг л юм лаг романтик тэ гээд гимшлээ мэдэрч байгаа юм лаг залуу болоод үлдсэн. Тэгэл нөгөө офсет чинь тэ би чиний хүртэгч дээр хүн чинь байя би ч одоо өөрчлөгдөн нэ тэр яг л ингээд амлаж мамлаад. Тэг тэгсэн чи энэ салтын дараа офсетийн аав нь кардыг би бас амар доош нисэн. Сошиал медиа бол агуу юм одоо ингээд техник технологи ингээд хөгжил дэвшил байгаа даач. А гэр бүлийн байдалд бол сошиал медиа шиг хэрэггүй зүйл байхгүй. Гэхдээ бидний одоо ингээд залуу үе ялангуяа миний хүүгийн эхнэр энийг юртөөс ойлгохгүй байна. Карди би ингээд ямар ч үр дагаврыг үл тооцоолон бүх зүйлээ сошиал медиад дэлгэх дуртай юм шиг байна. Миний хүү яг гомгүй хүн биш л дээ. Угаасаа манай хүн ингээд жоох муухай юм хийцэн. Зүгээр манай хүн яг бай араар тавьсан тавьсан. Гэхдээ карди би ингээд салснаа сошиал зарлах хэрэггүйсэн гэж байгаа юм шиг. Одоо энэ нэрийн ингээд харилцааг те ер нь бол карди би ингээд л тааж байгаа байхгүй юу? Хартай юм атарах уу? Өөрийгөө тутан үнэлдэг, өөрөөсөө одоо ичдэг, өөрийгөө хангалтгүй гэж боддог. Ийм сэтгцтэй жоох асуудалтай. Ингээд гих мэд гэд ингэсэн байгаа байхгүй юу? Ийм асуудлуудаас болж ийм зүйл үүслэе гэд кардиг зүгээр ингээд карди ингээд сэтгэлээрээ сэтгэл зүгээрээ эрүүл 100% эрүүл биш. Карди би insecure буюу өөртөө ингээд сэтгэл хангалуун биш, өөртөө ихтгэлгүй. Карди би хартай. Иннээс болоод ингээд баран манайх хүү араар тавьсан гэж байгаа юм шиг. Тэгээд яг ихэнх ингээд одоо насанд хүрсэн хүмүүстэй адилхан манай хүү юрдөөс ингээд бусдын зөвлөгөөг, бусдын ингээд хэлж байгаа сургаалыг юрдөөс автдаггүй гэд ингээд хөөгөө өмөрч байгаа юм. Бид нар болохоор энэ дөнгөж 25 настай, хязгааргүй их мөнгөтэй, хязгааргүй их ингээд хүүхнүүд араас нь гүйсэн ийм одоо ийм хүрээлэлд байгаа хүний талаар ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр манай хүү ингээд араар тавих нь ингээд зүгээр энгийн зүйл бид байгаа зүтэй хараачтэй гэж байгаа юм шиг. Ингээд карди ингээд амар юу байдалд оруулаад ингээд хүүхдээ бүр улаан цам өмөрөөд. Тэгээд гэсэн чи ямар ч энэ бүх зүйлийн дараа гэл офсетч гуйж унжаал тайзан дээр гар зэрэл бичлэг хийгээл аав нь ингээд зоромтлол. Ингээсэн ч гэсэн карди би офсетийг буцаагаад авсан. Офсетэд итгээд буцааж нийлээд тэгээ за энэ удаад ойлгосон юм шиг байна. Нэрэлтээ дахиж хурахгүй мэн. Нэрэлэг ингээл ирэх юм боллоо гэд буцаад ямар ч завцсан. За тэгжсэн чи тааша К гэд нэг эмэгтэй байд юм байна л да. Ингээл карди бид ер нь жоохон дургуугаар алдартай, карди бидтэй жоохон бифтэйгээр алдартай. Тэгсэн чи тэр эмэгтэй ингээл нэг зүйлийг паблик дэлгэсэн. Тэр зүйлээ дэлгэхтэй амар аз жаргалтай байсан баг. Тэрний үе гэхэлэр танай нөхөрчөн офсет ингээд нэг бүсгүүдэд явуулдаж байна. Араар нь тавьж байна гэдэг нэг юм мэдээг ингээд нэг бичлэгийг одоо ийм мэдээллийг цацсан. Одоо энэ хүүхний хилж байгаагаар гээд нэг хүүхний талаар ярьж байгаа байхгүй юу? Нэг энэ хүүхний хилж байгаагаар энэ эмэгтэй офсетийг 2013 оноос хойш таньж мэддгийг ингээ харьцаатай байсан. Тэгээ яг одоо энэ зураг бичлэг бол Cardi B офсет хоёрын гэр байгаа. Энэ хүүхний сууж байгаа ор бол Cardi B офсет хоёрын охин болох Culture-ийн орон дээр сууж байгаа. Гэт ийм одоо зурагнууд цацсан. Офсет яаж ийм амар ширээ чаддсан бэ? Гэрлэхээс өмнө араан тавьж байгаа. Гэрлснийхаа дараа Culture-ийг гизэнд нь байхад нь ингээл хүүхэн рүү заа ингээл гуруулаа хамтдаа гоё ингээл да гэд ингэж байгаа. Хүн гарч ирэл би офсеттэй ингээл харилцаатай байсан. Танд би нарийн гэрлдэх сервис гэж бодоггүй гэл ингээл хоёр болчихж байгаа. Тэгээ бидний мэдх нь л хоёр. За тэгэл офсет чи ингээл кардигаас амар гуугаал тайз нэр гараал намайг уучлаач гэл кардыг уучлаад ингэсэн чинь дахиад араар тавьчихж байгаа. Бүр ингээд их нэртэйг амьдрдаг гэрте охиныхоо орон дээр араар тавьж байгаа хүүхнээ суулгаж муулгацсан. Ямар амар үл хүндэтгэл бай тээ. Тэгээд гэсэн чи энэ зүйлэн дараа юу гэсэн гэж офсет инстаграм дээрээ Cardi B намайг араар тавьсан гэж стори хийсэн. Cardi B намайг нэг ингээд одоо юм гайта араар тавьсан. Тэгээд та нар угаас намайг юу хиймэд байгаа юм бэ тээ. Би ингээд баг намайг төрүүлж араар нь тавьсан болохоор би одоо ингээд араар нь тавьж Cardi-гээс өршөө авж гин. Тэгээд Cardi ямар муухай гэдгийг би ингээд мэдрүүлсэн хариу барьсан гэсэн утгаар юм стори хийсэн. Ямар тэнэг залуу юм. Карди би нэг ч удаа өөрийг нь араар тавьсан гэж ингээд зарлаагүй, буруутгаагүй, паблик дэлгээгүй байхад тэр хүн зүгээр өөрийгөө өмөрөөд Карди би намайг төрүүлж араар тавьсан гэд. Тэсэн чи Карди би клуб хаус дээр ингээд дуулж байгаа хгүй юу? Ингээд битээ худлаа хэлээд байгаа чээ. Өөрийнх нь ингээд муухай юм дэлгэсэн чи намайг доошо татах гэж энэ ямар ч амар уурлаад энэ зүйл өртөөс худлаа битээ худлаа юм зөхиогоод гэд ингээд тэргийг илэрхийлсэн. First of all, let me say You can't accuse me of all the things you know that you are guilty of. Sing it with me, y'all. And I see
that it is easy for you to blame everything on me. За тэгээд Cardi B саяхан сүүлд Instagram-аа одоо live дээрээ за би ингээд салаад ганц би болоод ер нь ингээд удаж байна та нар угаасаа мэдчихэе хаа. Тэгээд битэр бивнийг unfollow хийсэн ямарчсан ингээд салсан малсан гэдгийг ингээд зарлсан. За тэгсэн чинь ингээд салаад нээх удаагүй байж заяа. За баг ингээд 10 ч хоноогүй ээж offset ингээд Jade гэдэг эмэгтэйтэй болдож байгаа гэл ингээд тархацсан Jade гэдэг эмэгтэйг дагуулж аваал. Тэгсэн чинь Jade гэж хингээж Jade бол bartender байсан. Тэгээд offset бас учиртай байсан явалтж исэн. Тэгээ Cardi B одоо ингээд тэр Jade дуурлаад, offset дуурлаад ингээ хүмүүс хөлслөөд тэг ингээд ингээд им ганг гаруудыг хөлслөөд тэгээд тэр Jade-ийг болон Jade-ийн ихч хоёрыг нь зодуулсан байна хүн хөлслөөд. Ийм юм болж исэн байна. Тэ ингээд миний нөхөртөө явалтдаг чи хин бэ гэдэг ямар ч ингээд ийм болсон байна. Тэгсэн чинь одоо тэр эмэгтэйтэй нь офсайд болцоод явж байгаа. Йоо, ямар ч ингэж факт ап ингээд бүр ингэж заварсан юм болоод байгаа юм бэ. Тэгэд сая сүүлд офсайдын төрсөн өдр дээр тэр Jade нь бас ингэ харагдчихсан. Тэг ямар ч нөгөөд ингэж ган гарууд өгсөд зодулсан гэсэн штэ. Тэгэд Cardi B ингэ чүү аа ингэж шоронгийн тэг шоронд ял идэлхээс ингэж одоо зүхтэж кин чашаа ингэж бултаж кин чашаа шин ер нь ингэж гэт давж гарч чадсан гэж шоронд орохгүйгээр яаж вэ гэхээр юмсан торгуул төлсөн. Тим одоо ажил хий гэдэг ингээд зааж өгдөн штэ. Улсад ингээд ажил хийх хэрэгтэй гэдэг. Тиймэрсэн тэр мэрийгээ биелүүлээд ямар ч гэсэн ингээд тэрийгээ давж гарч чадсан шоронд орохгүйгээр нэгмүү залуугаас болоод Cardi B бүр ингээд ингээд баг эндээ юмтай болсон байгааз. Тэ. Тэгээд тэгсэн чи очиж тэр хүндээ ингээд явуулж байгаа байхгүй юу? Одоо ингээд үэрхэж байгаа баг тэ. Тэсэн чи хүмүүсийн нэг нь болохоор ингээд хэлжилээ. Наач угаасаа Cardi B ингээд урал болох гэж байгаа арга наа. Угаса зүгээр нэг охинтой биш, бүр яг энэ Jade гэдэг охинтой нь явуулдул Cardi B бүр амар уурлаа гээд. Тэгсэн чи Cardi B ингээд лайв хийгээд тэг бүр ингээд ориолол би чамайг ингээд амар их уучлаж гисэн чи ингээд амар навшин байсан. Би чамайг бүх үе чинь тусалж гисэн чиний альбом чи ингээд нэг ингээд одоо альбомдо чи амар их зарлаг гаргаад тэг альбом чи нэг явахгүй хаад би чамайг тусалсан чи надад нэг ч удаа баярлаа гэж хэлээгүй. Би өргөл чамайг уучлаж гисэн ойлгож гисэн яасаа гэсэн чи хэдэж хэлсүүгэндээ хүрдэггүй гэл бүр ингээд бүр бүх ингээ уур хилэн гомдол цөхрлөө ингээ гаргаж байгаа юм шиг ингэсэн. I really been sparing you. You've been feeling yourself, you bitch, because of your bitch ass album and shit, and you really been fucking doing me dirty after so many years that I'm fucking up your ass. Not even a thank you that I got for your bitch ass. And it's so crazy that I gotta go to the internet because whenever I tell you something, you don't take shit seriously. And I'm одоо офсет одоо ингээ Cardi B ингээ амар их хөвтөр юм уухай байдалд оруулчихж байгаа шүү дээ. Тэгсэн чинь офсетийн их чинь бас ингээ дүүгөө өмөрөөд Cardi B ингээ доош нийлж байгаа юм одоо ингээ хийгээд байна. За тэрний үг гэхэлэр нөхрөө чи ингээ баян бол гэдэг хэрнэ. Нөхөр чи араар тавихаар ингээ дургуцаад байгаа ингээ нэгтгэсэн байсан. Хашин баян болохоор заавал араар тавих хэрэгтэй юм уу? Баян нөхөр хүсчихвэл заавал за би баян нөхрийг хүсэж байгаа юм чаа араар тавих нь бол ингээд дагалдах хэвээр зүйлээ гэж бодох юм аашийн. Йоо би одоо зүгээр тэгэд Cardi B нөгөө нэг офсет хорийн дундын наснаас ингээд байсан бүх мөнгөө Cardi B авсан гэсэн. Тэглэж дундын нас нь угаасаа тэр одоо дундын насны мөнгийг 100% гэж бодвол тэрний бараг 95% нь одоо Cardi-гийн мөнгө гэсэн. Нэрээ Cardi B араар тавиулсан талаараа бас ингэж хэлчихсэн шүү дээ. Юу н одоо ингээд хүн болгоо миний ингээд хүзүүнд ингээд тулж ирээд байна. Чи яагаад тэрнийг орхихгүй байгаа юм бэ? Чи өөрийгөө тийм амар доогор үнэлдэг юм уу? Энтергэл тэг карт болохоор би өөрийгөө өдөрт доогор үнэлдэггүй. Би өөрийгөө гоё харагдаг гэдгийг мэднэ. Би өөрийгөө баян гэдгийг мэднэ. Би өөрийгөө авьяаслаг гэдгийг мэднэ. Би хүсгэл юм бол ямар ч залууг, ямар ч юм одоо сагс тоглодог тамирчин ч юм уу эсвэл хөлбөмбөгийн тамирчин ч юм уу хүссэн залууг өөрийн болгож чадна гэдгийг мэднэ. Гэхдээ би одоо энэ байгаа залуутайгаа ингээд асуудлаа шийдээд ингээд хичээгээд баймаар байна. Тэг би яагаад гэдгийг тайлбарлах ямар ч шаардлага байхгүй. Би танд ингээд эд хөрөнгөч юм биш. Энэ бол миний амьдрал. Өөрийнхөө сонголтыг би өөрөө хийх болно. Офсетийн хийсэн зүйл ингээд өрдөөсөө ингээд сайн зүйл байгаагүй. Гэхдээ хүмүүс намайг юу хийдгийг мэдэхгүй шүү дээ. Би ингээд бас юм сахиусан тангир шиг амтан биш шүү дээ гэж хэлжсэн байна. За тэгээ бас ингэсэн байна. За хэрвээ хүмүүс одоо би тэрийн харилцааны талаар миний байгаа байдлын талаар ярьсаар байгаа бол би одоо яагаад энэ дэр үжил бодлоо хэлж болохгүй гэж за энэ зөв үү буруу юу? Үгүй энэ өрдөөсөө зөв биш ээ. Эрэгтэй хүн ингээд араар тайх бол өрдөөсөө зөв зүйл биш. Гэтэ та нар намайг юу хийгээсэ гэж үсэж байгаа юм бэ? Би хаашаа ингэж
Тэгээ араараа тавилчаад за би ингээ өөр залуутай очиод эсвэл унтахстай юм уу? Дуусгах гэсэн юм ингээ шинээр ихлүүлээд тэгэл дахиад ингээ араараа тавилаад тахстай юм уу? Би араараа тавил, чи араараа тавил, би араараа тавил гэх юм байх гэдэг юм уу? Иймэрхүү зүйл хүн болгонд л тохиолддог шүү дээ. Та нар ингээ чи ч гэсэн миний оронд байж болох байсан. Хүмүүс угаасаа өөртөөхөө харилцааг ингээ өөрөөр харгаар шийддэгэ гэж ингэж хуваалцаж ирсэн байх. Зүгээр ер нь ингээ араар тавилтаа нэг эвлэрсэн л юм шиг тий. Замирцсан би за офсет ингээ араар тавьж байгаа юм байна. Бүтээр ярилцаад ингээ ойлголцож болно. Замирцсан би бол араар тавьж болохгүй. Би араар тавьж бол офсет бүр араар тавина гэд бүр ийм бодолтой болцсон байна шүү. За за тэгээд та нар яг юу гэж бодож ийн хэлээр офсетийн талд орж ийн үү, кардибигийн талд орж ийн үү? Ингээ кардибиг бутад нийлээсэй гэж бодож ийн, офсетийг өөрчлөгдөж чадах болов уу гэж бодож ийн үү? Тэг яагаад ингээ араар тавиад байна? Кардибигээс өөрөөс нь болж араар тавина гэж байх уу? Тэг яагаад тэгвэл кардиби үнэхээр тийм амар хамт баймааргүй тийм эмгтэй юм бол офсет араар тавиад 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 байгаа юм хамт ингээ байгаа л гэсэн юм бол яагаад офсет кардибиг өртөөсө хүсэхгүй тэг хүсэхгүй байла гэж бодлоо тэг хүсэхгүй ингээл өөр хүмүүсийг хүсэл байгаа юм офсет яагаад өөрөө ингээ за хойлоос салья гэхгүй дандаа кардиби салья гэдэг юм бол ер нь л араар тавьдаг ирчүүд ингээ тэгжэл өмөрдөө юм биш үү тэг за чи хангалттай хөөрхөн биш байгаа болохоор чи залуу байхад болсон болохоор чи ааш болохоор чи юм болохоор би араар чи тавьж гин гэдэг зүгээр ямар тэнэ юм а яриад байгаа. За за тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Юу бодож байгаагаа хэлээрэй. Миний плаш таалагдж байна нэрээ. Бая.